Одоо зөвхөн Оо, энэ чи- октоодын vlog учраас өөрсдөө чемоданаа барьж явна. Гангар vlog нд орохгүй. Ой, хаач юм бэ, Гангараа? Гоё яваас ээж. Гоё байна. Амралтуу сувилуу. Ёо, би танд сувилал гэж хэлсэн шүү дээ, ээж. Яг амралч гэнэ. Харин. Үгүй, амраал сувилуулаад. Аа. Тэгээ энд тэл бүх насныхан л ирнэ л дээ. Би тэ судалж байгаа. Сайн байна уу? Намайг таньж байна уу? Миний охин дэлгүүр авчих. Харин. Түш ийм том юм уу? Баяртай. Оо. Йоо, зурган дээрээс нь харж захиалсан байхгүй. Энэ өрөөнд бид тэр аавтай нарна. Нэг нандин гэрээ зэгтэйтэй аял шиг л юм биш үү? Манай монголчууд бас мундаг биш үү? Гоё юм аа. Аа, Солонгос нөгөө оюутан тэгсэн мөртлөө нөгөө илүү цагаар ажил хийдэг залуу байдаг байхгүй юу? Нөгөө ахыгаа тань үсттэй. Мандах. Тэгсэн чинь аймар хөөрхөн ингэдэг байхгүй юу? Би буудалд баажаа дээр ирсэн чинь ирээл юм яриад суучихсан чинь нөгөө битэрийн альчуурнуудыг юм ярьж байхдаа бүгдийг тэгээд нөгөө нэг юм чинь тэгсэн байхгүй юу? Ингээд тэгээд яваад яг нөгөө буудлын стандартаар, ажилдаг буудлын стандартаар бүгдийг яг ингээд тааруулаад тавьчихсан. Тэгсэн чинь би бүр гайхаад тэгсэн чинь өө би нэг ингэсэн үү? Яана мэргэжлээ өвчгөөд л чинь. Тэр шиг. Аав нь хаал захиалсан байгаа. Бид нар бол одоо ямар хоол идэхээ мэдэхгүй байгаа. Их хоол идмээр байна гэхгүй. Тэр эрэгтэйлэг юм би. За, жоохон эмэгтэйлэг байлаа. Чи Найрамдалд хэдэн удаа амарсан? Дөрөв мөө. Дөрөв удаа тий? Тав. Яг ээж нь бол яг үнэнийг хэлэхэд бол сурлага хөдөлмөрөөрөө амарсан шүү. Миний охин чинь дөрөв удаа амрахдаа яаж амарлаа? Найрамдалд чи ерөөсөө хүүхд болгоны амрах хүсэл мөрөөдөл болсон. Одоо Найрамдал чи ийшээгээ хэдэн километр юм? Бараг 2 км. Ийшээгээ 2 км шүү дээ. Одоо Найрамдалд амарсан, цуг амарсан хүүхдүүдээс Америкт Сиэтлд байгаа. Энд байна гэд одоо болтол найзууд аа баярлалаа. Манай Гоё хоол хийж байгаа шүү. Ямар баярлалаа. За. Дахины махбод тако згсэн бол Харин мэдэхгүй хаана згсэн бид нар Зүгээр би чи. Чи харин дуртай. Дахины махбодын За, баярлалаа. Аа, үхрийн махыг юм би. За мэ. Өө ямар Баярлалаа. ямар гоё. Их хоол өгсөн байна. Oh my god, яна. Эмээ бүгдийг нь идэ. Оо шийдлээд идчихээ. А яшүүц гоч цагч. Аав нь өөрөө идэх захиалсан байх. Магадгүй. Энэ хоолыг бол би ганцаараа идээгүй. Тэгээд гоё. Эмээ битээр идсэн. Тэгээ гоё хоол захиалж өгсөн аавдаа баярлалаа. Эдэлсэнд баярлалаа. Захиалж өгчөөд эдэлсэн. Баярлалаа. Ноо ёо. Үнэхээр гоё идсэн. За, хүзрээ аваад ирлээ. Бас ийм тоглоомтой ч. Гэтэ энийг дараа нь гангартад. Үгүй аймар муу. Тэ. Яа юм. Сэргэлсэн. Чи уг нь за нааш умгалаа за. Шууд хөзөр авангуутлаа. Та хүн юу ч юу ч хийгээгүй, зүгээр л ном уншиж байна яасан. Би нөгөө хөрлөн ороо усаа тий. Миний нөгөө нэг гоё эрдэстэй уснаас нь. Эрдэс. Эрдэстэй ус гээд хэлсэн шүү дээ. Манай үүдэн манай үүдэн дээр байж байгаа. Эрдэстэй ус. Би дарах юм уу? За би дарах уу? За ингээд гарлаа. Би ээжигээ хүндлээд хожигдчихлаа. Би ч гэсэн. Би та хоёрыг хүндлээд. Чи мэдээгүй юм уу өглөө? Мэдсэн шүү дээ, буцаа булааж байгаа юм. Би утсын Беркегийн утсын мессежийг унших гэсэн. Беркегийн дүүрний утсан утас нэг гэсэн чинь болохгүй тань. Хуруугаар таньдаг гарч ирж байхад аав ч Та хүү. Аа биш, миний 3 шөнө нэг. Шөнө унтчихсан чинь 5 9 мэстэй л байсан. Тэр чимээсээ миний утас ингэсэн байж идэв хуруугаар бүх хурууг нь ингэсэн. Тэгээ ашгүй тэд хуруугаар ингээгүй бүгдийг нь ингэсэн чийсэн. Би тэгээ яг үнэн хэлэхэд Баажигийн мессежнээс илүү Беркагийн мессежийг уншихыг үнэхээр их хүсдэг. Аа, одоо найрсан тийм. За, ер нь эмээд дээр хоёулаа амжилттай байна. За, эмээд баяр хүргэе, эмээ. Эмээ үнэхээр хөөрхөн охидод төрүүлсэн юм байна. Ээж 0 орцсон заяа. Гоё үзлээ. Энийг асаачихсан юм биш, унтраагаагүй юм шүү. Асаад шүү дээ, Берка. Цэнэггүй болчихвол ахиа бичгээр унтраалаа шүү. Яа, ээж бүр нэг камерыг олцсон. Одоо хэд тавьж үзье. Гоё юм үзүүлнэ. Орж гараа. Ээж! Утсанд чи юм яриад ах шүү ах юм. Ээж. Эмээ толгой руу цогцсон намайг. Би бичсэн за. Би бичсэн за. Би бичээд байгаа. За, амжилттай. Сайн байна уу? Долроо эмч мөн. Сувилагч. Аа, сувилагч. тий. Энэ болохоор Air Fire гэдэг аппарат хөлний. Хөлнийхээ Тий, хөлний аппарат. Гар хөл бүрэх эсвэл хөлрөх. Хөлрөх, дарах тэгэл. Арьсны гаршил, хуурайшилт гэдэг аах. Би аймар хуурайшилт. Тэгэхээр би тэжээнээс болсон зүгээр. Тэгдэг. Тэгээд энэ болохоор ямар Энэ нөгөө лазер эмчилгээ, нөгөө нөхөн сэлгээх, үрэвсэлт дарах, өвдөлт намтаах гэл. Ээж нь камер Хэвтэж харж байна. Йоо, no. Би энэ дээр хөлөө тавиад Тий, хөлөө тавиад сууч. Би сайн гоё юм яриа сууч. Сууч. Одоо хөлөө тавьж болох уу? Болно. Одоо ингээл хөлөө тавьчих. Тий, ингээл бол. За багцгаа. Унтлаа. Одоо нэг бараг 6 хоногийн дараа юу болох гэж байгааг мэдэж байна ээж? 6 хоногийн дараа. Өдөрт хэд юм бэ? 6 хоногийн дараа. За, Берканатха эмээ өгдөө. Дэн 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 дэн. Ойлгож юу? Юу вэ? За, баярлалаа. За, ганцхан Ямар гоё. Ямар гоё юм бэ? Аа. Юу болох гэж байгаа вэ? Та нэг охин төрүүлсэн шүү дээ. Төрсөн өдөр аа, миний охин. Нэг хүн төрүүлсэн бэ. Тийм бэ. Тийм шүү дээ. Нөгөө за, баярлалаа. Ямар гоё юм бэ? Тэгц. За, тэгээд Хэлээ. Банаас нэ бас. За, охин чинь одоо 47 хүрлээ. За. Биш ээ, 47. За яг 46 юм байна. 46 хүрлээ. Тэгээд 1974 онд 73 онд аавтай танилцсан чинь аавтаа сууя гэж зөвшөөрсөнд чинь их баярлж явдаг шүү. Тэгээгүйсэн бол өнөөдөр бид хоёр байхгүй. Берка дээр ярьж байгаад таныг яаж баярлуулах вэ гэд тэгээд нэг удаа бэлэг аваад өгөхөөр одоо байнга бэлэг өгөөд идэв юм чинь те нэг сонирхолтой биш байх гэд энэ амралт сувиллын газар. Гурвуулаа хамтдаа яг уу аав нь байгаа л даа, гангар байгаа л даа. Гэхдээ зөвхөн охидууд 5 хоног энд ингээд хамтдаа байж ингээд таны одоо энэ охинтой болсны чинь баярыг тэмдэглэе гэж бодсон. За, баярлалаа. Тэгвэл ямар гоё штэ. Тэгэхгүй бол бид нар чинь ээжтэйгээ байх хугацаа цөөхөн байдаг тий. Тэгтэл аль болох хамтдаа байхыг хичээдэг. Ажил бол маш их байдаг. Тэгтээ ямар ч байсан зав гаргаад бол 7 хоногтоо хоёр удаа ээжтэйгээ уулздаг, ээжтэйгээ хамт хоол иддэг, хамт бид нар ингээ гадуур явдаг. Миний охин тэгнэ штэ ээж. Гоё ёстой гоё. Совилол амар тийм сайхан совилол юм тий. Тийм. За, ёстой гоё. Гоё юм. За, тэгээд хэдүүлээ хоолоо идье. Чи жоохон байхдаа дандаа загвар өмсдөг за юу. Ерөөсө хоёр ширхэг альчуур авч ороод өөрийнхөө өрөөрөө ороод бид нарыг том өрөөнд суулгаж байгаад л гарч ирэхдээ тэрүүгээрээ нэг палааж хийгээл, нэг юу хийгээл, юпг цамц хийгээл тэгснээс 9 шидийн юм нэг хоёр ороолтноос бараг чи 10 хэдэн лүк гаргадаг гэсэн. Тийм шүү дээ. Аймар мундаг. Хамгийн хөөрхөн яадаг. Тэ. Тэгээд ингэж явж байгаа л нэг удаа өвөө нь барьж аваад өмссөн байхгүй чамайг загвар өмсөө явж байсан чинь чи тэр санадаг уу? Аймар ингэ явж байсан чинь өвөө нь барьж аваад өмссөн чинь орилоод л байсан. Орилоод л өрөөрөө орцоо яаваа гэд өвөө тэнцээс та гарч ингэ шагаж харснаа. Хөөе өвөө, загвар өмсөө явж байгаа хүнийг үнсдэггүй за юу гэснээс та ээ гээд тэгсэн чинь өвөө нь ингээд араас нь харсан жоохон байж байсан чинь аймар инээцэн өвөө нь юм нарны молгоо тавьсан. Цоохор алчаар хүзүүрээ орооцоо за юу. Дээгүүр гувцаа тайлцсан шорттойгоо чи тэгсэн чинь энэгээр ороолтоо ингээ оёцсон. Энэгээр бараг дотор хувцастайгаа бандажтай байсан. Гуйлаас аймар гарч ирсэн ээ. Далайн эрэг дээрх шоу гэсэн. Ёстой гоё нэ. Тэгээ мартсан өвөө нь хуураад за одоо хоёулаа далайн эргийн шоу үзлээ гэсэн чинь. Тэгсэн чинь далайн эргийн загварын шоу гэлээ юу гэлээ хоёулаа тэгцээсээ дүн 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 дүн. Аймар хоёулаа яваал гэсэн. Өөртөө инээгээ хоёулаа ингээ. Тэгээ би тэр зүгээр аав очи муураад өвөө ч мөн ч их эрхлүүлсэн дээ Бэркаг. Амар сайн санаж штэ. Өвөө надаас нэг мөнгө зээлээд яг задгаа мөнгөгүй л байсан юм шиг байгаа. За. Тэгээ мөнгө зээлж хэд он өгөх гэсэн байхгүй юу? Тэгээд өвөө надад ингээд чи хүнсний тамир. Тэнд байсан. Тийм гэр тэнд байсан за. Тэгээ мородк авч өгсөн чинь би нөгөө нэг кассныханд хариулж өгсөн өвөө хариулж өгсөн шууд шүүрээ авчихсан. Тэгэхээр тэндээс нь өөрийнхөө мөнгө талнаа. Мэ. Чи яг тиймэрхүү хүүхдээсэн шүү. Зэ нөгөө мөнгө өгөхгүй л гэж бодсон юм байл. Тэгээ цаашаа томрох тусмаа чи зөөлрөөд. Жоохон байхдаа бол аймар яг ингээл яг загнахад магнахад бэлдээ ингээ. Манай хүн чи танайд бид хоёр нэг танайд байж байгаа л ирэхгүй юу? Хоолунд идчихэл гэртээ хоёул ирчихсэн чинь намайг тэгэд миний хөшөө байж байгаарай, чи шатан дээр байж битгий гараа гэр лүүгээ ороорой, би чам байж байгаарай гээл тэгээд байхгүй энэ яасан юм бол гэж. Тэгээ шатан дээр хоцорлоо. Тэгсэн чинь за ороорой гээл тэгсэн. За энэ яасан юм бол доо гээд ороод ирсэн чинь. Өө өстө нөгөө нэг Банзарагч дуулдаг нэг гоё дуу байдаг юм. Мөнгө тодроод алдрайхан чи. За тийм. Хөө. Нэг гоё дуу байдаг. Миний хүү яг гэдэг билээ. Эмээгийн дуу гэдэг байсан. Тэгээ тэрний ингээд өстө нэх гоё тавьчихсан. За одоо би чамдаа хандаа өстө зориулж энэ дууг зориулж байгаа шүү. Энэ дандаа чиний дуу шүү гэдэг жийсэн шүү. Тэгээ манай Верка дандаа тэгдэг. Эмээгийн дуу явж байна юм. Үргэлж. Ээж миний бодлоор хоол их цөөхөн хийдэг байсан тий. Би нэг хоол хийдэг байсан шүү дээ. Манай хөгшин ч дандаа хоол хий. Тэгээ аав өөрөө хувцас аваач эндүүд нь. Ерөөсөө ээжэр ор хөнжлийн даваа миний лав парчк нөгөө энэ захны давааг аав дандаа угааж өгдөг гэсэн чинь. Тийм л байсан. Ээжийг нөгөө бүжигчин болохоор гар нь муухай болчихно гээд намайг жүжигчин болно. Тэр үе чинь тий. Тий. Тэгээд жүжигчин болох юм чинь миний охины гар нь муухай болчихно гээд. Тийм байсан шүү дээ. Тэгэхээр манай аав их тийм ганган чамин тийм цэвэрхэн цэвэрч их маш цэвэрч манай өөрийнхөө гоё хувцаслана. Тэгээ өөр нөгөө эрүүл ахуйн эмч болохоор тэгдэг гэсэн баг тийм. Цэвэрхэн хувцаслана янзын гоё. Ингээ бид гуравт ярих юм зөндөө байгаа. Тэгээд миний охин ч гэсэн бас ингээ эмээтэйгээ удаан байж ингээл гоё юмнуудыг сонсоод зарим юм бичиж аваад хадгалаад тий. Тэгээ бидний мэдэхгүй зөндөө юм ээж мэдэж байгаа тий. Дунд ахынхаа тухай. Бичсэн юм. Өө, тийм үү? Тийм, бүх юмаа бичсэн шүү дээ. Тийм үү? Амьдрал тэгэл өөрийнхөө тухай, аав ээжийнхаа тухай ер нь бүгдийг би бичээд ер нь тавьчихсан шүү дээ таагт. Би чамд нэг ямар дэвтэр өглөө? Нөгөө нэг гоё гоё үгнүүдтэй. Тий. Одоо хүний нөгөө юу яаж явах үг. За, тэгвэл хэдүүлээ гоё камергүй ярих уу? Тий. Тий. Өглөөний мэнд. Одоо 6 өнгөрч байна. Тэгсэн чинь ээж над руу ийм зураг явуулаад тэгээд гарчгүй яа гэд бичсэн байхгүй. Зүгээр миний өрсөлдөгчгүй жах зүгээр. Намайг бүгд орхиод гараад явсан байна. Тэгээ би унтлаа. Хоёр. За. Нас л Дээр үед бид нар нөгөө амралтанд амардаг байсан гэж санаж байна уу? Одоо энэ манай Гангарын аав нь Ядмаа гэж. Манай надаас дөрөв дөө. Цэцэрлэгт явдаг байсан шүү дээ. Тийм, амралтын цэцэрлэгт явдаг гэсэн. Тэгсэн чинь би болохоор нөгөө томчуултай аав ээжтэй цуг хоолнд ордог. Тэгээд тэр нь болохоор надад хагас борцоор хоол өгдөг хүүхдийн хоол гээд. Би л өлсөж гин гэж ярьдаг байсан юм шиг байна. Тэгсэн чинь нэг өдөр Ядмаа нөгөө амралтын цэцэрлэгнээс гуйлангийн амралт шүү дээ. Амралтын цэцэрлэгээс нь авсан чинь Их хөөрхөн. Энэ дөрвөлжин шартай тий. Яг энэ шиг. Сорочктой гэсэн байхгүй. Эндээ хармаатай. Энэ ингээд тосолцсон юмсан тий. Хүүшээ гэсэн чинь нөгөө цэцэрлэг дээр өгсөн хуушурыг дундуур нэг нулаад карманд хийгээд. Тэгээд яагаад миний хүү ингэж хийж байгаа миний хүү гэдгсэн чи умгаад өгөх гэсэн. Умгаад өгөхгүй дундгоо өсөөд байгаа. Ямар шүүлтүүртэй авсан гэнэ. За сансан да. За. Хайж чулуудаа. Тааж. Яна их ээж дээр аяархан. За чи битгий үсэр. За 1 2 3. Ээж би бүрч юм уу? Би бүрч үү? Тэгтээ аймар үнэн чагаа зү. Яг л дотроо бодсноо хийж байгаа зү. Би уг нь өрөөлээ. Сэтгэл жоохон дотоо. Гүн сэтгэл цоцоо байлаа. Энэ надад байна. Энэ тогломоор л та өөрөөр. Би тоглон заяа. За. Гангарыг оруул. Гангар дээр орохгүй. Гангар. Энд үл. Ээж угаас тоглож үзээгүй. За миний охин гоё удирдаа авчих. Ингээд За энэ чихэр байна. Би энэ Энэ болохоор нүдэн байхгүй юу? Ингээд гоё амттай байж магадгүй галуу гудамж нь болохоор яг адилхан. Гэхдээ хоёр төрлийн амттай заяа юм ээ. Маслотой попкорн за юу эсвэл ингээд мууцсан өндөг. Гэхдээ гандах нь үзэмж нь яг адилхан, та өөрөө сонгож авна. За, би эхэлье. За, энийг Би ингээд та нарт дандаа үлгэр дуурайл болж явахыг хичээдэг. Муухай. Мууцсан сыр. Аймшигт мууцсан. За, тийм ээ. Энэ нэг Аа, таных байгаа мөн цэнхэр өнгөтэй. Нэг бол аа, нэг бол Наадах дээр ч юм байна. Аа. Богч. Бог муу юм уу? За, одоо би Өө, ээж өстой аймар астай ногч. Юу вэ? Юу вэ? Чи сая беркак чадж байгаа юм уу? Ямар муу юм, ямар аймар юм бэ чи? Бэрэ. За, энэ хоёр яг нэг нь. Яа. Эс. За, би яг өмнөр л азтай байлаа. Хөлөнд массаж хий. Ёстой гоё юм. Яа. Йоо, миний хөл яатсан байсан юм бэ? Энэ хорвоогийн энэ дэлхийн өнөөдрийн хамгийн жаргалтай эмэгтэйгээр тадарсандаа баяртай. Яа. Oh my God. Йоо. Аймар гоё. Гоё болчлоо. Бүр яг ингээл хорвоог бүр яг өнгөөр нь харж байгаа юм шиг. Бүр сэргэчихлээ. Манай хоёр нам. Өө, Беркас ирсэн юм шүү дээ. Ээж нам. Миний охин гоё байсан уу? Чи эмээгээ баярлуулах гэж ирсэндээ баяртай юм уу? Жаргалтай жаргажээ. Буцаад унтчихлаа. Унтлаа. Жоохон унтчих. Одоо гэрлийн унтраагаад. Одоо бүр дасчихсан дээ. Сайн байна уу? За, энэ манай одоо эмчилгээ байгаа. Өөр хүн байхгүй. Энэ арьсыг хүчил төрөгчөөр амьсгалуулна. Сэргээх үйлдэлтэй. Үснийх гэж байгаа, хөлнийх гэж байгаа. За, энд болохоор шилмүүс ванн. Шилмүүс ванн ядаргаа тайлна, тамир тэнхээ сэргээнэ. Тэгээ амраах үйлчилгээтэй байгаа. Таван харшаан бас байгаа. Таван харшаан нь бас ядаргаа тайлна. Илүү их олон төрлийн харшаа орсноор бас давуу талтай шин. Аха. Та озон эмчилгээ буюу хүчил төрөгчөөр амьсгалуулалтын холбоотой тэнд. Яаж яагаад энэ хөшигрээд нээлэгцэн би биенийгээ харж сууя гэсэн. Би бас ээж болоо. Та хоёр унтаагүй үстэй. Аа. Орхиод явнаа. Тэгээд арьс нөгөө нэг ингээд тийм усандаа дэвтээд. Ээж бол ёстой ваннд ордог тий. Манай Монголын нөгөө бас нөгөө нэг заримдаа би нөгөө дээр үеийн улс чинь биш, тэр хятадууд тэр долоон янзын тийм ургамал хийж ордог. Тэгээ надад Наа чи ээж таван төрлийнх шүү. Таных чинь таван төрлийнх шүү. Чи одоо үеийн хатан юм шүү. Аа, ээж одоо үеийн хатан. Одоо үеийн хатан юм байна. Хоёр удаа орсон юм байна. Тэр хятадын нартай. Берка, чи нөгөө нэг халуун аршаанд орж ирснээ санаж байна уу? Цэнхрийн аршаанд. Төөрч төөрч очсон. Яа, тийм чи санд юм уу? Яг ягаан бикинитэй. Яг ягаан бит тэр чи хөөе бүр бүргийнх шүү. Хөөе. Тийм бикинитэй заяо. Тэгээ аймар хөөрхөн биетэй. Тэгээд тэнд чинь зүгээр ёстой нэрээ. Өвөөгийнхөө хүзүүнээс нь тэвэрсэн, тас тэвэрсэн. Шөнө нь бид нар шаварт суугаад тий. Төөрсөн үү ямар сайн. Би тэгэд өнөөдөр бүр гоё байна. Яагаад гэвэл санаандгүй юм боллоо. Тэгээд санаандгүй юм болгон гоё байдаг. Энэ Номон Wellness Center дээр бид нар ирээд амралт совиллын газар үнэхээр совилуулаад амраад маргааш буцна. Тэгээд өнөөдөр сүүлийн өдөр харин ингээд <laughs> орой хоолн дээр ингээд хүрээ дээрээ ч гээд дуудаад байсан байхгүй. Та нар бүгдээрээ ирээрэй гээд. Тэгсэн чинь харин ингээ удирдлагууд нь манай гэр бүлийг хүлээж аваад тэгээ бүгдээрээ тэндээсээ энэ террасан дээр гаръя гээд. Тэгээ ингээ бүгдээрээ яг удирдлагуудынхаа гэр бүлтэй цуг манай гэр бүл тэгээ манай нөхөр одоо яг урдаас хараад зогсож байна. <laughs> Өөрөө орохгүй гэсэн. Ирээд ингээд амарсны чинь би бол мэдээгүй л дээ. Тэгээ өнөөдөр л харин тий миний энэ хоёр мэдсэн юм билээ манай хүүхдүүд. Тэгээд нөгөө ажил ихтэй болохоор эд нар чинь хэлж мэлэхгүй. Тэгэл өнөөдөр мэдээд тэгээд тэр оройн хоолн дээр уулзъя. Аваад иргээ. Яг тэгэхээр бас өөрөө чи айгу сайн мэднэ. Нөгөө нэг single lady 1 2 3 дугаар ангийг үзсэн шүү. Бүр 3 анги үзсэн. Тий, тий. Тий амьдралаа гэд нэг тийм хөгжилтэй хөөрхөн кино байна шүү дээ. Нэг гоё багш тий. Тийм тэр киног чи бас үзсэн. Би ч бид хоёр ч нэг их кино үздэггүй. Яагаад тэгээд одоо өрөнчин найруулсан тэр дөрвөн киног дөрвүүлэнг нь үзсэн. Яг л одоо сая ингээл хоол идээ сууж исэн л тэр кинонууд миний гэтлүү би тэр дөрөв чинь дөрвүүлэнг нь үзсэн юм байна шүү дээ гээд. Тийм нэг хөөрхөн гэгээлэг нэг тийм хөөрхөн кино байсан. Тэгээд ээжийгээ би баярлуулах гэж ирсэн. Гол нь гэх тэр үг надад бол маш их таалагдсан. Хүн болгон ээжийгээ баярлуулж байгаас юм. Бид нар чинь ингээл ажил амьдрал гээл ингээд нөгөө юу яах юм санаа тавих юм маш ихтэй учраас тэрий болгон бас ээж аав руугаа санаа тавьж чадж гэнэ үү үгүй юу тий олонх нь тий. Тэгсэн чинь би ээжийгээ баярлуулах гэж ирсэн байхгүй юу гэдэг тэр үг надад бол маш их таалагдсан. <laughs> Тий. Ингээд гэр бүлээрээ манайхыг сонгож ирээд үйлчлүүлж байгаа та хэдд маш их баярлалаа. Тэгээд нэг юм сэтгэл хөдлөөд амьдрмаа ихчтэй. Гэхдээ таны ажлынхан та нарт намайг ирснээс хойш л ярьсан уу? Тийм ингээд биш ийм байх ээж охин ирсэн. Тэгээд эмээ бас ингээ уц уц гаргаад гэсэн. Гэр бүлээрээ live хийдэг. Би нэг айгүй сонирхоод ингээл тойруулаад. Тэгээд Ундрмаа эгчтэй ингээд нэг сэтгэл хөдлөөд та өөрийнхөө бас нэг баярлуулахыг хүсэж явдаг хүнд манай resort дээр ирж амрах эрхийг танд бэлэглэж байна. Та тэгээд тэр хүн өөрийнхөө бас баярлж явдаг хүнд манай resort од ирж амруулаарай. Өө ямар гоё. Тэгээ хэдэн хүн юм? Санхүү эрхэлсэн цаг. Би ч одоо санхүү мэддэг хүн бас эрх өгч шүү. Сая хоёр хүн гэсэн. Аа тэгсэн үү? За. Тэгэл хүн болгонтой уулзахаар нэг юм ах дүү шиг уулздаг. Тэ? Тэгээд энэ болгоны бас эхлэлийг манай жүжигчин Туяа эгч надад айгүй гоё юм суурь болж өгч байсан байхгүй юу. Тэгэл Ундрмаа чи миний эхний тоглолтон дээр Ундрмаа чи ийм хувцас өмсөхгүй. Чиний дүрд чинь таарахгүй гэл. Тэгээ өөрөө бүр гэрээсээ ингээ баахан хувцас авчираад надаа өмсүүлдэг. Энийг өмс, энийг өмс гэл тэгэл гоё гоё юмнуудаа. Тэгээ тэд нар надаа зохиноо бас. <laughs> Тэгээд харин ер нь Туяа эгч байнга миний хажууд хувцас айлдаг. Тэгэл чи одоо тэг инг гэж заавар зөвлөгөө өгдөг. Тэгээ нөө нэг бусад үлгэр дуурайл болно гэдэг, бусдыг бас ингэж сургана гэдэг, хүмүүжүүлнэ гэдэг тий. Одоо ингээл хүүхдүүд нь ямар байна ингээл харж гин. Тэр шиг Туяа эгч бол бас миний нэг одоо энэ бас нэг сурган хүмүүжүүлэгч нэг тий би одоо тэгээд бас ахмадын бэр болох гэж байгаа тий. Одоо бараг 10 хоногийн дараа. Тэгэхээр би зүгээр Цагаах Туяа эгч хоёр, Цагаах гэдэг нь нөхөр нь байхгүй юу? Тий. Цэргийн офицер хүн байсан. Тэгээ бид нар их ойр идэв. Саяхан хэд хоногийн өмнө нөгөө өөрөө ногоо тарьсан гээд манай чин ногооноос авчирч гисэн дээжнээсээ. Тийм би тэгээд Цагаах Туяа эгч хоёрт өгье гэж бодож байна. Оо за. Туяаг чинь бид нар чи одоо нөгөө хүүхэд байхаасаа нөгөө нэг ангийнхан гэдэг кинонд тоглодог. Тэр үеэс нь л мэднэ штэ. Нэг хөөрхөн бомбогор тийм нэг цоглог юу байсан тий. Гэдэг үеэс нь л одоо өдий хүртэл одоо мэдэж штэ. Тэгвэл таалагдсан бол гэж. За. Тэгэл Туяа эгч Согоо хоёрыг би тэгэхдээ өөрөө хүргэж ирж өгнө. Хоол намттай байсан уу? Хоол үнэхээр гоё байсан. Их борцтой. Миний охин юм л тэгдэ арай бараа охин тэгдэ их борц. Их борцтой. Танайхан орой болгон террасан дээр суудаггүй гэнэ. Загасчны мөр усгүй гिचээргүй. Тэр чи юу гэлээ? Энэ террасан дээр чинь ганц өдөр гаръя гээд л гараал ирэнгүүт нүдэнд тэнд юм харагдал тэр яаж вэ гарав. Ерөөсөө тэгдэг штэ. Ингээд ээж итэл тэр нэг мод нэг мөчөр яатсан бэл тэр модны мөчрийг яатсан бай тэгэл ингээл тий. Сая бид нар шүхрээр буух гэж чадсангүй тий. Цаг агаар болсон уу? Цаг агаар болсонгүй. Тэ баярлалаа. Одоо хэдүүлээ энэний дараас гоё юм ярьж сууя. Тэ камера унтраачаад ярих юм бол зөндөө. Үн бичиж байгаа юм уу? Бичиж байгаа шүү дээ. Ингээд нөгөө нэг би ингээ влог хийж байгаа маа. Хэдүүлээ бичлэгэнд орё гэсэн чинь үгүй яах юм. Та нар тэрнийгээ хийчгээд дараа нь хэдүүлээ ахиад сууя гэдэг. Тэгээ ингээд бид нартай цуг манай үзэгчидтэй цуг байсанд баярлалаа. Тэгээд Монголд бас олон хүмүүст ийм үлгэр дуурайл болж олон хүмүүсийг гэр бүлийг ийм аз жаргалтай эрүүл энх байхын ийм үйлсэд нь өндөр амжилт хүсье. Баярлалаа. Тий. Ийм гоё хүмүүстэй. За бирээ ууж болохгүй. Гоё баярлалаа. За баярлалаа. Ийм мундаг залуучууд байдаг юм байна. Тэгээ бүгдээрээ сонирхлынхаа дагуу ингээд нэг фракц болчихсон. Тэгээ бүгдээрээ чөлөө цагаараа өөрсдийнхөө хоббигоороо ингээд ингэж гоё явдаг юм байна. Сая та нар харсан дээ. Ийм гоё мэдрэмжийг мэдрээгээл энд байгаа оц руу залгаарай. Тэ хүмүүст бас хэрэг болсон дээр үстэй. За пока. 5 өдрийн амралт ингээд дуслаа. Маргааш ажилтай. Тэгээд төрсөн өдөр..